За, одоо. За. Уншаарай. Аав нь өдөржингөө хүүгээ л бодлоо. Алган дээр чинь суудаг алтан тэмээ, ангидаа зурсан хөөрхөн зурагнууд, алтаатай бичсэн хуулан бичлэгүүд, амандаа чиний байнга л аялдаг, амьдралдаа миний огт сонсож байгаагүй аялгууд, дуунуудын тухай бодлоо. Аав нь өдөржингөө хүүгээ л бодлоо. Аав нь шөнөжингөө чамайг л зүүдэллээ. Амсхийх чөлөөгүй олон асуулт, адагхан зүрхний чинь гүнд лугших аз жаргалын тухай үлгэрийг зүүдэллээ. Аав нь шөнөжингөө хүүгээ л зүүдэллээ. Хоёр ам уран сайхны кино 2 дугаар сарын 3-наас бүх кино театруудаар.